Улсын хурлын даргын 523 дугаар захирамжаар байгуулагдсан байгаль орчин ногоо хөгжлийн хууль эрх зүйн орчинд санал дүгнэлт гаргах ажлын хэсэг маань өнөөдөр аль биесээр хуралдлаа. Чөлөөлийн хүрээнд явагдаж байгаа энэхүү ажлын хэсгээс гарах үр дүн маань бол байгаль орчны 30 гаруй багц хууль, за дээрэс нь холбогдох салбар дундын уялдаа холбоог зохицуулж байгаа хууль эрх зүйн харилцаатай холбоотой асуудлыг нэгдүгээрт дүгнэх, хоёрдугаарт бол энд үнэлгээ хийх, гуравдугаар тухайн үнэлгээн дээр тулгуурласан эргэн аж ахуй нэгжийн үүсэж байгаа хүнд дарамт, шахалт, дээрэс нь авилга, хэл ахуулаас ангид байх энэ зарчмыг тодорхойлох үндсэн чиг үүрэг дээр бол явж байгаа гэсэн үг. Хүн суртлыг байхгүй болгоно. Байгаль орчны чиглэл дээр олгогдож байгаа тусгай зөвшөөрлүүдийг заримыг нь энгийн зөвшөөрөл рүү шилжүүлэх шаардлагатай. Зарим энгийн зөвшөөрлийг бол мэдэгдэл рүү шилжүүлэх шаардлагатай. Мөн одоо тухайн төрийн албан хаагчдаас улбаатай үүсэж байгаа хүн суртал буюу тухайн цаг хугацаанд шийдвэрлэгдээгүй асуудлуудыг автоматар шийдвэрлэгдсэн тооцох буюу нэг талдаа бүртгэгдэх, сунгагдах, олгогдох гэдэг энэ хэлбэрүүдийг бол хуулинд бол аль биесээр оруулж өгч байгаа гэсэн үг. Нөгөө талдаа бол бид нар шат амжилтыг бууруулна. Байгаль орчин дээр ялангуяа байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиар бидний гаргасан дүгнэлтээр бол олон шат амжилтыг дамжсанаар цаг хугацааны хувьд бол ихэнх цаг хугацааг бол алдаж байна гэдэг ийм тооцоо гарсан. Өөрөөр хэлбэл 9-өөс 18 сарын хугацааг зөвхөн зөвшөөрлийг авах дээр зарцуулж байна гэдэг юм тоо мэдээлэлүүд гарсан байгаа. Тэгэхээр бид нар энэ үнэлгээнд тулгуурлаад шат амжилтыг бол 3 шат амжилтайг, 2 шат амжилттай, 2 шат амжилттай, 1 шат амжилттай ч юм уу аль болох бууруулах энэ систем рүү нэвтрүүлэх 2 дугаар ажлыг бол бид нар хийж байна. 3 дугаарт бол бид нар цахимжуулах системийг хийх ёстой. Хуулинд бол цахимжуулахтай холбоотой тодорхой мэдээллүүдийг бол бид нар зайлшгүй оруулах шаардлагатай гэж харж байгаа, хуульчилж өгөх шаардлагатай гэж харж байгаа. Цахимжуулснаар хоёр давуу талтай. Нэгдүгээрт бол иргэн аж ахуй нэгж бизнес эрхлэгчд маань цахимаар мэдээлснээр тухайн мэдээллүүд бол шууд бүртгэгдэх боломж нэгдүгээрт бүрдэнэ. Хоёрдугаар цахим системээр дамжуулаад иргэн аж ахуй нэгж маань ямар албан тушаалтан дээр ямар хугацаагаар тухайн одоо зөвшөөрөл удаж гин вэ гэдэг харилцааг шууд ил тод нээлттэй харах боломж бас бүрдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол цааш цаашдаа бол чөлөөлөө хүрээнд Улсын хурлын даргын санаачлагаар явж байгаа энэ ажил бол тодорхой байгаль орчин ногоо хөгжлийн салбарт бол үр дүн авчирна гэж бид нар харж байна.